Зовлон шаналлаас зугтах хэрэггүй. Зовлон амьдралын нэг хэсэг. Үүнийг хүлээн зөвшөөрөөд урагш ахихад нөгөө талыг нь олж харна. Амьдрал тэр чигтээ дээдийн жаргал. Өвчин зовлонгоо тэнгэрлэгт, ертөнц дахинд өрг, эсвэл гэрч бай. Гуравт та өөрөө мэднэ. Энэ анхны тохиолдол биш. Төрөлт маш их өвдөлт. Өсвөр нас тийм амар байсан гэж үү? Өсвөр нас ч бас хэцүү л байсан. Бүх зүйл хэцүү, зовлонтой. Хайр зовлонтой. Хэн нэгэнд дурлаж хайрлах хэцүү. Хайраас хагацад салах бүр ч хэцүү, зовлонтой. Эдгээрийг өнгөрсөн гэж харах хэрэгтэй. Тэгвэл нөгөө тал байгааг харна. Зөвхөн өөрийгөө бодож, би яах бол, би яах бол, би зовж байна, энэ тэр гэсээр байвал айлвдээ сэрж үз. Зөвхөн өөрийгөө бодоод байвал сэтгэл гутралд орно. Хийх зүйл сая саяраа байна. Биеэ орхихоос өмнө хийж чадах зүйл зөндөө байгаа. Ингээд боллоо. Эргэн тойрны хүмүүстэй аз жаргал, баяр хөөргийг авчир. Чадах хэрээрээ л хий. Хэт хичээх хэрэггүй. Та өөрөө тайван бай. Та өөрөө мэдлэгт бай. Мэдлэгт байна гэдэг эргэн тойрондоо эергийг үүсгэхэд хангалттай.